дэ танилцуулъя. За сан газрын ээлжи туралдаанаар Улаанбаатар дархан чиглэлийн 205 км авто замыг шинээр барих ажлыг ирэх оны 4-р сараас эхлүүлэх шийдвэр гаргалаа. Ингэхдээ замын игнээг нэмж 4 игнээтэйгээр барих юм байна. За мөн хуралдаанаар Монгол экспорт хөтөлбөрийг баталсан байна. За ингэснээр уулуурхагаас бусад салбарын бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжиж экспортлог нөхцөлийг бүрдүүлэхэд засгийн газар анхаарал хандуулах юм а. Манай улс дэлхийн ноолуурны хэрэглээний 40% хангадаг. Малчтын хувьд цэвэр алтан болох ноолуурыг бид илүү өнд хүргэж дэлхийн хэрэглээний дийлэнх хувийг эзлэх орон зай нээлттэй байдаг. Тиймээс энэ зорилтод хүрэхин тулд Монгол экспорт хөтөлбөрийг баталжээ. Хөтөлбөрийн хүрээнд зөвхөн ноолуур бус, мах, хүнсний бүтээгдэхүүн, малын гаралтай түүхий зэрэг бүх төрлийн бараа бүтээгдэхүүнийг экспортод гаргах боломж болцоог эрэлхийлэх юм байна. Хөдөлгөөний эрчим зам дээр гарч байгаа тээврийн осол хамгийн гол нь тэнд иргэдийн эрүүл мэнд хохирч, амьнас хохирч байгаа тээврийн аваарын байлдуун шинжилгээгээд энийг бол дөрвөн урсгалтай ийм зам байхаар төсөв дүртгийг нэмэгдүүлж, за энийг хурдан барьж ашиглалтанд оруулахын тулд хоёр талаас нь эхлүүлэх, нэг талаас нь өмнө үржижсэн концессийн зам олон улсын стандарт нийцсэн дөрвөн урсгалтай хөндлөн огтлог одоо гүүрэн замаар дээгүүр дагуураа гардаг гэсэн үг шүү дээ. Ийм саадгүй замыг барьж байгуулах ийм шийдвэрийг гаргалаа. Улаанбаатар дархан чиглэлийн замыг шинчлэх ажлыг төр хувийн хөвчлийн түншлэлийн хүрээнд барих шилжүүлэх нөхцлөөр барихаар боллоо. Санхүүжилтийг Азийн хөгжлийн банкны бүс нутгийн автозам хөгжүүлэх засвар ажилтны төсөл хөтөлбөрийн хүрээнд хөнгөлтэй зээлэр болон бусад их үсвэрээр барих юм. Төсөлд нийтдээ 225 сая Америк долларын хөрөнгө шаардлагатай юм байна. За энэ хөтөлбөрийн хүрээнд бид энэ ойрын хугацаанд 10 сарын эхний 7 өнөрт урчлсан байдлаар төлөвлөж, 9 сарын сүүл 10 сард Монгол Экспо, Монгол Экспорт Экспог Монгол улсын ерөнхийлөгч, засгийн газар, олон улсын байгууллагуудтай хамтарч зохион байгуулна. Энд бол манайх хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээсээ, мал аж ахуйн бүтээгдэхүүнээсээ шинэ бүтээл, оновчтой санаачлал гаргаж дэлхийн зах зээлийг экспортод гаргахын санаачлалыг дэмжинэ. Сүүлийн жилүүдэд уур амьсгалын өөрчлөлт, хүний буруутай үйлдэлээс үүдэж байгалийн тэнцвэрт байдал алдагдах аюул дэлхийн нийтэд нүүрлээд байгаа юм а. Тухайлбал манай улсад байгалийн үзэгсэлэнт газар хог хаягдал хаа сайгүй хүлэрч, цэнгэг устай нуур цөөрөм ширгэх аюул тулгарч байгаа юм. Тиймээс ховд, завхан, дорнод, хөвсгөл, Сүхбаатар, Өвөрхангай, Хэмтэ, Дорноговь зэрэг аймагуудын газар нутгийн 22 хэсэг газрыг тусгай хамгаалтанд авна гэлээ. 2012 оноос хойш орон нутгийн удирдлагууд, нутгийн өрөөд төсний байгууллагууд, сумын иргэдийн төлөөлөгч зурл, аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурал, мэрэгжлийн байгууллагуудын дүгнэлтэнд эцлэгдсэн юм газруудыг тусгай хамгаалалтын одоо хил хязгаарыг өргөтгөн шинээр авсан гэдгийг таавуудад дуулгая. Засгийн газрын ээлжи туралдаанаар Гачин хөртийн уулзвараас Налах Чойрын уулзвар хүртэлх 20.9 км автозамыг шинээр барих шийдвэр гаргалаа. Мөн Баян-Хонгор, Дархан Уул аймагт үнэт металлын сорьцын хяналтын лаборатори байгуулахаар болжээ.